гэж аппарат байгаа, риф гэж аппарат байгаа. За одоо бол манайд бол нэг 5-6 ширхэг аппарат байна. Хоёрын ирээдүйд бол бүх одоо цагдаагийн газрууд одоо тагнуулан байгуулж аюултай тэнцэх газар ийм одоо аппараттай болно. За ийм учраас бол дээрх одоо агентлагуудын хүмүүсийг бас энэ сургалтаар бэлтгэж байгаа. Ер нь бол энэхүү Диана 4 гэх полиграфийн багш нь Оросын холбооны улсын хүчний байгууллагуудыг хэрэглээд хэвтрээд 4 жил болж байгаа. Харин Монголд 2008 оноос полиграф гэх нэртэй төслийг холбогдох байгууллагууд хэрэгжүүлж эхэлсэн ч өнөөдрийн байдлаар авилгатай тэнцэх газар болон тагнуулын ерхий газруудад энэхүү багаж байдаггүй юм байна. В России это... За Оросын холбооны улсад болохоор хууль хамгаалах байгууллагууд, том төрийн байгууллагууд, тэрнээс гадна томоохон хэмжээний хувийн байгууллагууд ч гэсэн полиграф аппаратыг маш өргөн ашигладаг, үр дүнтэй ашигладаг. Мөн шүүх ажиллагаа ч гэсэн полиграф аппаратыг бас өргөн үр дүнтэй ашигладаг. Монгол улсад бол удахгүй одоо энэ аппаратыг хэрэглэж эхэлнэ хаа гэж найдаж байна. Полиграфийн багч нь маркасаас шалтгаалаад үнэн нь янз бүр байдаг Монголд ганцхан ширхэг байгаа. Одоогоор сургалтад ашиглаж байгаа энэхүү Диана 4 гэх багч нь Оросын холбооны улсын хамгийн сүүлийн үеийн багж. Нэг бүрийн хүн $18,000 өртөгтэй юм а. Энэхүү сургалтад цагдаагийн ерхий газрын эрүүгийн цагдаагийн газар, хил хамгаалах газар, тагнуул авилгатай тэнцэх газар, сэтгцийн эрүүл мэндийн төв, шүүхийн шилжилгээний үндэсний хүрээлэн, MCS Amor компани зэрэг 20 гаруй алба хаагч мэргэжилтнүүдийг хамруулжээ. Цаашид полиграфийн багжийг бүх хүчний байгууллагууд хэрэглээнд нэвтрүүлснээр жил ирэх бүр өсөх хандлагатай байгаа гэмт хэргийн илрүүлэлт эрс нэмэгдэх юм а. Тухайн хүнээс тодорхой зорилго агуулмжтайгаар зохиосон боловсруулсан тийм асуултуудыг тавьдаг. Тухайн хүний бие махбодыг гарч байгаа, дотоод эргэтэн гарч байгаа физиологийн тийм хариу урагдлуудыг бичиж авдаг. Тэгээд тэр бичсэн хариу урагдлуудыг мэргэжилтэн үзээд боловсруулалт хийгээд боловсруулалт хийснийхаа үндсэн дээр тодорхой дүгнэлт гаргадаг. Нөөцийн махны үн